Крипто цаг нэвтрүүлэг зочны цагаар үргэлжлүүлж байна. Энэ дугаарыг зочноор Монголын биржүүдийн нэгдсэн холбооны гүйцэтгэг захирал төр тогтох болон Vitalitas Partners хуулийн фирмийн гүйцэтгэг захирал Наранц Цэнгэр олсож байна. Энэ дугаар дээр ер нь хууль эрх зүйн орчны талаар ярилцъя гэж бодлоо. Тэгэхээр Монголд бол тийм аль бисаар бүртгэлтэй хэлэгдсэн 12 бирж байна тийм. Энэ 12 бирж яг засгийн газраас шийдвэр гараад ажлын хэсэгт орсож явсан юм гэсэн одоо төлөөлөл наран цэцэг маань байна. Тэгэхээр ерөнхийдөө ямар шаардлагуудыг тавиад 12 биржээ бүртгэж вэ? Тэ? Ямар журмууд одоо байсан тэр талаас нь одоо дэлгэрэнгүй ярилцаад байгаа гэж бодож байна. Одоо тэгэхээр виртуал хөрөнгө үйлчлэгийн үзүүлэгч нар маань энэ хуулийн зохицуулалтанд орсноор одоо маш олон шаардлагуудыг хангуулж байгаа. За ингээд англиад ярих юм бол эцсийн өмчлөгч нь эцсийн өмчлөгч болон хувьцаа эзэмшигч гүйцэтгэх удирдлага нь тохиромжтой этгээдийн шалгуурыг заавал хангасан байхаар журамлаад, хуульчлаад тэгээд тохиромжтой этгээд тавигдах шалгуурыг тэр журмаас хүнцлэхээр шинжилэн батлсан байгаа. За үүний дараагаар тэр одоо эцсийн өмчлөгч хувьцаа эзэмшигчээс оруулж байгаа хувь нийлсүү хөрөнгийн их үсвэр дээр шаардлага тавьж байгаа хуулиар болоод одоо тухайлсан журмаар шаардлага тавьж байгаа. Тэр нь одоо цэвэр их үсвэр байхыг маш өндөр хэмжээнд нотлуулж ингэж одоо бүртгэж авсан байгаа. За тэгээ биржийн үйл ажиллагааны хүрээнд одоо засаглалын шаардлагыг одоо хөрөнгийн зах зээл дээр хувьцаа гаргадаг ХЭКа-гийн бүр адил төвшөнд болов засаглалын өндөр шаардлага тавьсан. Компани одоо засаглалын шаардлагуудыг хангасан байх, тууцтай байх, тууцны хараат бус гишүүнтэй байх. За ингээд тодорхой бүтэц зохион байгуулалтад нь аль газар нэгжт нь ямар мэрэгчлэлтэн байх юм те. Тэдгээр нь үйл ажиллагааны ийм ийм журмуудыг батлагдана. Ер нь бол ингээд компани засаглалын кодекс заас ихэнх дүрм журмыг батлан мөрдүүлэхээр ийм засаглалын өндөр шаардлага тавьсан. За үүнээс гадна гол одоо биржийн үйл ажиллагаа явуулж байгаа системийн хэвийн тасралтгүй найдвартай ажиллагааг хангах хүрээнд бол өндөр одоо үүргийг виртуалны бирж үтгүүлж түүнийгээ одоо бүртгүүлэхдээ нотлсон байх шаардлагыг бол тавьж байгаа. Энэ дээр бол аль 27,001-ийг одоо бол хангасан байх шаардлага тавьж исэн бол одоо хууль дээр хугацаа заасан зохицуулалтууд сая 3 сараас эхлээд бусад Монгол улсын стандартууд бас аюулгүй байдлаа холбоотой стандартууд мөрдөг одоо хангасан байх шаардлагыг тавьад эхэлж байгаа. За үүнээс гадна одоо бүртгүүлэх үед одоо боловсруулсан байх баримт бичгүүд за хууль журмаас гадна баримт бичгүүд бол бас байгаа. Жишээлх юм бол одоо нөгөө яаралтай одоо систем дээр тасалдал үүсэх үед авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөтэй байж гэдэг юм уу тийм. Ингээд яг нөгөө болцшгүй эрсдэл бий болоход ямар байдлаар ажиллах вэ гэдгийг ч гэсэн төлөвлөсөн бай гэдэг шаардлагыг тавиад юм төлөвлөгөөнүүдийг бол гаргуулж тэрийн шалгахороо шалгаж авсан байгаа. Тэгээ бизнес төлөвлөгөөг одоо 4 жилээр гаргаад өгөө тэрэндээ нэмэлт өөрчлөлт оруулах юм бол шинжилгээ болвол өгч шүү гэдэг байдлаар ингээд санхүү төлөвлөлтийн төвшөнд хүртэл юм баримт бичгүүдийг бол одоо гаргуулж авч ийж бүртгэлийн ажиллагаа хийсэн байгаа. Тэгэхээр бүртгэх зохицуулалт бол ингээд ерөнхий байдлаар англиад хэлэхэд нэг иймэрхүү тухай бүр дээр тэр шаардлагуудыг хангаж байгаа гэдгийг баримтаар нотлох шаардлагууд тавьж ирсэн учраас маш өндөр хэмжээний шалгалтууд явж үүнийг давж одоо биржүүд бүртгэгдсэн байгаа. За тэгэхээр төрөөгөөс болохоор тийм ер нь маш олон стандартуудыг гаргаж ирж тийм нийт 9 журам байдаг. 10 гаруй 9 журам. Хууль дагсан нотлол өнгө үйлчлэгийн үйлчлэгчийн хуулийг дагсан 9 журам. Юун дээр байна? Санхүү цогцлох хороон дээр. Мөн манай мэрэгжлийн холбоон дээр бол 5 журам байдаг. Тэгвэл ер нь журмуудаас бас жоохон саллаа сэтгэлээ гэж бодож байна тийм. Тэгвэл танаа одоо яг биржүүдийн холбоон дээр байгаа 5 журмаас үүдэл. За, виртуал хөрөнгө үйлчлэгийн үзүүлэгчийн тухай хуулиа дагаад сая хилдэг санхүү цогцлох хороон дээр хороотой хамтраад одоо манай Vitalitas гэсэн тэрэн дээр зөвлөгөөр оролцож исэн 9 орчим журам батлаад үргэлжлүүлээд тэр журам дотор юу гэж байдаг вэ гэхээр мэрэгжлийн албанд тавигдах шаардлага болно. Одоо үйл ажиллагааны журам гэж байдаг. Тэр журмаар за биржүүдийн албаа мэдээж өс зүүн дүрмтэй байна тий. За дээрэс нь тодорхой үйл ажиллагааны журамтай байна. Мөн яг нөгөө дотоод мэдээллүүдийг зөв зөвхөстэй ашиглах за биржүүд дээр эргээд бас хяналт шалгалт хийх дүгнэлт гаргах гэдэг ч юм уу ийм журмууд тавигдсан. Одоо манай холбоон дээр
ашигладаг гэсэн үг. Тэгэхээр яг энэ хуулийг дагаад 9 журам гараад тэгэхээр тэгээ манах дээр 5 гэдэг чинь нэг 14 орчим журам орчим болчоод байна тий. За нэрчлэлээрээ бол тэгэнгүүт ер нь бол энэ журмууд ер нь яаж хэрэгжээд байгаа юм сүүлийн одоо 1 жил гарынгийн хугацаанд энэ одоо биржүүд ямар байдлаар үе шаттайгаар бүртгэгдэв гэхээр одоо жишээлбэл энэ дээр санхүү цэцлэх орооны 2022 оны санхүүгийн тайлбарт тайм гарсан байна л да. Энэ дээр бол 2022 онд гэхэд нэг 22 оны нийтээр 11 бирж байсан бол 23 онд нэг бирж нийтдээ 12 бирж бүртгэгдлээ. Тэгэхээр энэ бүртгэгдэж байгаа дээр тавьж байгаа дээр жишээлбэл виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгчийн бүртгэлийн журам гэж байдаг. За энэ журам дээр жишээлбэл юу гэж байсан бэ гэхээр төрөний нарагийн хилдэг одоо хувь нийлүүлсэн хөрөнгөгийн доод хэмжээг зааж өгсөн байна. За төрөний нэр төртгийн тохиромжтой эдгээдийг тодорхойлох гэдгийг арай жоохон дэлгэрүүлэх та. Энэ тохиромжтой эдгээд гэдэг нь энэ банкнаас бусад санхүүгийн болон санхүүгийн бус байгууллагууд зохицуулагч байгууллагаас тусгай зөвшөөрөл авахын тулд одоо нэгдүгээр шаардлагуудыг хангасан, хоёрдугаарт энэ эрсдлүүдийг бууруулсан, гуравдугаарт яг энэ Монгол Улсын зах зээл дээр үйл ажиллагаа явуулах юм боломжтой юм итгээд юм байна гэдгийг тодорхойлсон юм тохиромжтой итгээдийн шаардлагууд байдаг. Тэгэхээр ийм шаардлагуудыг хангасан байх гэдэг ч юм уу зөвлөд байгаад байна. За дээрэс нь энэ журмууд дээр тухайн биржүүд дээр жишээлбэл төрөний нарагийн хилдэг шиг ер нь бүтэц зохион байгуулалтын хувьд ямар байх юм те төлөвлөлө удирдах зөвлөл нь яаж ажиллах юм, ямар ямар журам зааврта байх юм, гүйцэтгэх удирдлагын баг нь яаж ажиллах юм, ямар ямар шаардлагуудыг хангах юм те, тэр нь дотор нэр төрдөг нөгөө хүний нөөц нь ямар ямар хүний нөөцтэй байх юм те. За дотоод хяналт заавал байх хэрэгтэй гэдэг ч юм уу, эрсдлийн удирдлагын газар эсвэл ажилтнтай заавал байх хэрэгтэй, комплайнс байх хэрэгтэй, нөгөө ISO 27001 буюу мэдээллийн технологи мэдээллийн аюулгүй байдлын стандарт нэвтрүүлсэн бол тэр стандартыг хэрэгжүүлдэг мэдээллийн технологи мэдээллийн аюулгүй байдлын ажилтнтай байх хэрэгтэй гэдэг ч юм уу, ийм шаардлагууд тавиад байна. За жишээлбэл өчигдөрхийн ч байх өнгөрсөн 7 хоногт нэг жишээ гарлаа шүү дээ. Одоо энэ хөрөнгөний зах зээл дээр бамп хийдэг асуудлууд гарч байна. Тэгэхээр энийг одоо яг энэ дотоод мэдээлэл эзэмшигч гээд байгаа хүн энэ арилжаан дээр яаж оролцох юм? Дээрэс нь энэ харилцагчийн мэдээллийг хамгаалах зүйлүүд нь яг ямар байх юм гэдгийг нь хүртэл хуулийг дагсан энэ мөртөл хөндөвчлөхийн зөвлөгччийн бүртгэлийн журам дээрээ заагаад өгсөн байгаа. Тэгэхээр манай 12 биржүүд бол саяны нэр төрсөн бүх одоо журам зааврыг нэгдүгээрт олсруулсан байна. Хүний нөөцөө бүрдүүлсэн байна. Энэ ISO нэвтрүүлэн гэдэг чинь хоосон зүйл төр нэвтрүүлж байна. ISO нэвтрүүлэн гэдэг чинь яг энэ технологи дээр нэвтрүүлж байгаа. Тэгэхээр яг энэ технологийнхоо шаардлагуудыг яг бүрэн хангасан байна гэдэг ийм зүйлүүдийг одоо баримтжуулаад тэгээд санхүүгийн зөвсөлөхоор болон бусад холбогдох байгууллагуудад албан хүсэлтэд гаргаад энэ тусгай зөвшөөрлийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа. А энэ дээр одоо мэрэгжлийн холбоо яг өөрсдөрөө байгаа бас давхар журмуудаараа тодорхой хэмжээний хяналт шалгалтыг давхар хийгээд хамтраад биржүүдтэйгээ ажилтдаг л гэсэн үг. Тэгэхээр хуулийн фирмийн зүгээс ер нь бол ажлын хэсэг болоо явж байхад те миний анзаарсан зүйл бол юу гэдэг нь маш олон биржүүд байсан гэж 20 гаруй бирж байсан шүү дээ. Тэгэхээр өндсөн бүртгэлээ хэлэхэд 12 бирж зорчлоо гэдэг чинь нэлээд өндөр стандарт шаардлага тавигдсан байж таараа шүү дээ. Тэгэхээр ер нь яг монголчууд монголын хувьд бол хайрцангуй эрт одоо хөл хэрэгцээ орчны бүрдүүлсэн асуудын нэгт орж явж байгаа. Тэгэхээр бас хорнтой харьцуулгад л юм уу одоо илүү чанга байсан уу? Энэ хуулийн хэрэгрийн талаас нь хараа явж байгаа. Одоо өөрсдөө ажлыг болоо явж байгаа. Одоо анзаарахсан зүйл яг юу вэ? За энэ хуулийн нөгөө дид ажлын хэсэг буюу хуулийн төсөл бичсэн одоо тэр санаачлал улсын хурлын гишүүдийг мэрэгжил арга зүйн зөвлөгөөгөр хангах тийм ажлын хэсэг байсан. Тэрний үүд хэрэг энэ зах зээл дээр зөвлөгөө өгч ажилтгийн хувьд зах зээлийн практик мэдээлэлтэй энэ сэдвээр ойрхон судалдаг гэдэг утгаараа олдж явжсэн. А тийм учраас мэдээж нөгөө хуулийн төсөл дээр бол олон улсын одоо зах зээл дээр одоо ер нь нэг зохицуулсан улсуудын зохицуулалт ямар чиг хандлагатай байна. А олон улс төлөөлөгчд үйл ажиллагаа явуулж байгаа томоохон биржүүд ер нь ямар зарчмаар ажиллах юм гэдгийг харьцуулсан судалгаа замаар саналаа өгж явж байсан. Тэгэхээр анхны хуулийн төслийн анхны хувилбар бол нэлээд
чанга хувирбар байсан. А тэрийг одоо үйл ажиллагаа явуулжсэн биржүүдийн саналыг нэгтгэх байдлаар яг энэ хууль нь батлагдаа гэхэд дагаж мөрдөж хэрэгжүүлэх яг бодит боломж болцоо байгаа юу гэдэг талаас нь бид нар бол ярилцж байгаа саналаа өгч ирсэн. Мэдээж нөгөө энэ олон төрлийн энэ технологи дагсан эрсдлийг хаах зорилгоор хууль тогтоогч бол хууль баталж байгаа. А тэр эрсдэл хаах зорилгыг ойлгож байгаа учраас одоо зөв зохицуултыг чанга байна гэхээсээ илүүтэй одоо энэнийг одоо хууль батлагдлаа гэхэд бодит боломж хэрэгжүүлэх боломж байгаа юу, зардал нь хэр өндөр байх юм гэдэг ч юм уу тий. Энэ зардлын яг энэ үйл ажиллагаа явуулж байгаа бирж удаагаад явуулах боломжтой юм уу гэдэг талаас нь харьцуулж саналууд бол өгчээсэн. Тэгэхээр ер нь бол яг хувийн нөөц хөрөнгөний туу хувьч тэр үйлчлэгийн шимтгэлээс нь хувь авах тий, одоо хэрэглэгчийн мэдээллийн аюулгүй байдлыг хангах, тэндээр нь одоо үгдийн төрийн байгууллага тодорхой хэрэгтэй нэвтрдэг байх ч гэдэг юм уу, бүр төр нөөц төлхүүрийг авах гэдэг зүйл залтч хуулийн төсөл дээр бол явж исэн. А тэднэр дээр бол ер нь ойлголцсон учраас нилээдгүй зүйл залтууд бол хасагдж өөрчлөгдөж баталж байгаа. Одоо баталсан хууль маань хатуу чанга байна уу гэж хэлвэл одоо энэ үйлчлэгийг эрхэлж байгаа хүмүүс бол тэгж хэлдэггүй юм. А зөв хуульчийн хувьд харж байхад мэдээж энэ хууль дээр бол өөрчлөлт шаардлагатай ч гэдэг юм уу, одоо бодит явж байгаа практикт нийцүүлээд энэ биржүүдийн гаргаж байгаа зардал өөр дээр одоо хүлээгээд ажиллаж байгаа энэ үүрэг. Тэгээд энэ одоо нөгөө зохицуулалтын салбарт оролцож энэ төрөө байгууллагуудтай хамтарч ажил мэдээлэл солилцож энэ хэрэглэгч аюулгүй байдлаа хангаж энэ системийн найдвартай ажиллагааг хангахын тулд гаргаж байгаа энэ зардал бүх юм үйл ажиллагааг нь харж үзээд энэ нь нийцүүлээд өөрчлөх хэрэгцээ шаардлага бол хууль зүйн талаас нь харахад бол байгаа. Дээрээс нь одоо тодорхой болгох, илүү наривчлан зохицуулах бусад салбар хуулиудаар зохицуулах харилцаанууд ч бас байгаа. Тэгэхээр манайх бол зохицуулалт бол бүр айгүй буруу шалтгаллын мөлий те асуудалтай чанга манга тийм бол болоогүй. Гэхдээ тэрийг одоо эргэж харах юмнууд үл яг хууль зүйн талаас нь бол байгаа. Тэгэл байх уу? Одоо ер нь юм байдаг шүү дээ. Өөрийн салбарч маш хурдстай хөгжиж байгаа те. Технологи нарт маш хурдан хөгжиж байгаа. Зах зээл нь өөрөө маш хөрөвч чад. Одоо хурд зөндөртөө байдаг юм те. Тэгэхээр тэр болгонд нь одоо тааруулна гэдэг чинь өөрөө бас асуудалтай хэрэгтэй асуудал байдаг те. Эхний ээлжинд бол авсан байгаа арга хэмжээ нь бол хангалттай байгаа байна гэдэг. Бас байр суурьтай биш те. Тийм, ер нь бол нөгөө зах зээлийнх нь онцлогоос хамаарат нэг бүрчлэн зохицуулах боломжгүй гэдэг зүйл жоогоос ажил хэсэг дээр яригдсан тийм бүгдийн зохицуулах гад байх бол тэр агуулгаараа виртуал өнгөөжлөлт үзүүлэгчийн хувьд бол яг нөгөө бүртгэлт нь ямар шаардлага тавих юм, үйл ажиллагаанд нь ямар шаардлага тавих юм, тэр шаардлага тавих журмуудын яг хідэн журмыг батлах эрхийг санхүү үйлчлэл хооронд өгөх юм гэдэг ерөнхий юмудаа л маш сайн ойлцсан. За энэ биржүүд бол энэ хууль дээр заасан 5 төрлийн үйл ажиллагаанаас өөр үйл ажиллагаа бол хийж болохгүй. Энэ 5 төрлийн үйл ажиллагаа бол хорооны батлсан журмуудын үрийг хэрэгжүүлнэ. А бирж хувьцаа эзэмшигчний ийм шаардлага хангасан байна. Хувийн сүрэнгийн ийм шаардлага хангасан байна. За гэдэг ийм ерөнхий юмудаа бол ингээд ерөнхий байдлаар зохицуулж байгаа хэрэг. Тэрийн задлаад яригадаад байгаа хорооны журмууд бол батлагдсан. А тэгэхээр журам одоо хуулийг бол ингээд зах зээлд нийцүүлээ технологи хөгжилтэнд нийцүүлээ байнга өөрчлөлт өгнө гэдэг нь өөр боломжгүй учраас дүрм журмаа уяа хатан болгож яг бодит байдалд нийцүүлнэ гэдэг нь бол тусдаа асуудал болчихж байгаа юм. Тэгэхээр хууль бол одоо ерөнхий болохоор одоо үндсэн асуудлуудаа зохицуулсан гэж хэлэх юм уу? Одоо ерөнхийдөө тийм болохоор бол хитрхи хатуу чангач гэдэг юм уу? Тэгэж бол ярихгүй байж бас нэг талаараа бол болж байгаа. Тэр одоо 12 биржтэй холбогдлоо. Ер нь бол ингээд бүтлээ хэлсэн биржтэй хамгийн их одоо уялдаж ажиллаж байгаа яг одоо гал дээр байгаа юм уу гэхдээ одоо гол хамтарч ажиллаж байгаа юм бас холбоо байгаа даа шүү дээ тийм. Холбооны зүгээс яаж ер нь уялдаж ажиллаж юм одоо биржүүдтэйгээ саяны одоо хийсэн 5 журам болол холбоонд үйлчлэг 5 журам тийм. Эргүүлээ биржтэй үйлчлэг хийсэн журам бай. Тэр нь тос тустай бол одоо хуулийн зохицуултууд хийгдсэн байгаа гэдэг. Тэгэхээр холбооны эрх үүрийн талаас. Хоёлоо нөгөө өмнөх ярилцлах дээр бас ярьж ирсэн шүү дээ. Холбоо бол мэдээж дундын зөвшөөрлөгчийн үүрэг нэгдүгээрт гүйцэтгэх буюу яг энэ нөгөө бусад зөвшөөрлөгч байгууллагууд болон оролцогч талуудтай биржийн үйл ажиллагааг илүү их нэгт ууж зөв мэдээлэлээр хангах гэдэг ч юм уу тийм ажлуудыг хийнэ. Хоёрдугаарт яг энэ виртуал хөрөнгө үйлчлэгийн үзүүлэгчээрээ хуулиараа дагуулад төрөний нөгөө мэрэгжлийн холбоонд тавигдах журмаараа биржүүд дээрээ бас тодорхой хэмжээний хяналтуудыг хийх
шаардлагатай тий тодорхой хэмжээний дүгнэлтүүдээ гаргах шаардлагатай. Тэрээрээ нөгөө гуравдагч тал буюу харилцагч хэрэглэгчээ илүү их хэрэглэгчийн аюулгүй байдал болон хэрэглэгчээ хамгаалсан ийм зүйлүүдийг хийдэг байгаа. Тэгэхээр одоо хэрэглэгч гэж ярьж хэлснэг бас тий ер нь хэрэглэгчийн аюулгүй байдал гэдэг юм уу тий сая бол технологийн дээр ICO 2701 л 27001 гэдэг стандартлаар ярьлаа. Тэгэхээр хэрэглэгч аюулгүй байдал дээр бас жоохон дэлгэрүүлээ ярил. За тэгэхээр одоо нүртолрынгийн үйлчлэгээ үзүүлэгчийн тухай хувьд маань яг энэ системийн аюулгүй байдал гэсэн энэ асуудал дээр бол кибер аюулгүй байдлын тухай хуультай бол нэгт одоо хамт одоо уялдаж хэрэгжих болж байгаа. Биржүүд бол үйл ажиллагаанда кибер аюулгүй байдлын тухай хуулийг одоо мөрдөх болчихж байгаа. Тэгэхээр хэрэглэгчийн аюулгүй байдлыг хангах гэдэг нь нэгдүгээрт бол одоо мэдээллийн аюулгүй байдал, өвчтөвчөнд байгаа хөрөнгөнийх нь аюулгүй байдал тий гэдэг асуудал яригдана. Дээрэс нь тухайн одоо бирж нь өөрөө одоо бусд гуравдагчд гэдэг нь халтлагад янз бүрийн байдлаар өртөхгүй байх ийм асуудал яригдаж байгаа. Тэгэхээр одоо хуульчийн одоо хувьд харахаар ч юм уу одоо инфлаторын гүйцэл үзүүлэгчийн хуулиар биржүүдийн хүлээж байгаа хамгийн одоо их зүүр давартай байж болох хамгийн том үүрэг гэж хэлж болох юм нь системийн хэвийн тасралтгүй найдвартай ажиллагааг хангах болчихж байгаа. Тэр системийн хэвийн тасралтгүй найдвартай ажиллагааг хангах гэхээр тэр нөгөө аюулгүй байдлууд эргээд ингээ ороод ирж байгаа. Тэр аюулгүй байдал алдагдана гэдэг нь өөрөө буцаад дагаад одоо бусад асуудал руу дагуулдаг одоо гэмт хэргийн шинжтэй юмнуудад ашиглахгүй яах вэ гэдэг юм уу тийм нүд рүү дагуулчдаг болохоор одоо тэр аюулгүй байдлыг хангах хүрээнд бирж нь системийнхаа одоо тэр одоо стандартуудыг нэвтрүүлж аюулгүй байдлаас хангахаас гадна дотоод үйл ажиллагааны зохион байгуулалтаа бас бахан журмалж байгаа юм. За тэгэхээр хэрэглэгчээ бас мэдлэгжүүлэх ажлуудыг бас хийж байгаа юм тий. System найдвартай систем аваад ашиглаж байгаа юм байна, аюулгүй байдлаа хангаж байгаа юм байна. Тэн дээр ажиллаж байгаа хүмүүсийнхээ үйл ажиллагааг журамлахаас гадна хэрэглэгч нь өөрөө мэдээллийн аюулгүй байдлаа алдчихвал тэр нь эргээд нөгөө биржинд ч гэсэн асуудал болох учраас хэрэглэгчээ мэдлэгжүүлэх мэдээлэлээр хангах ажлууд бас давхар хийх хэрэгтэй болж таарж байгаа. Тэгээд ингээд үзэхээр одоо системийн аюулгүй байдал гэдгийг цаана энэ өөрөө нэг юм технологитой шууд холбоотой стандартын асуудал юм шиг болоод явж тэр системдэр талууд оролцож байгаа учраас эргээд одоо шаардлагуудыг хангаж ирэх болж байгаа. Дээрэс нь энэ дээр одоо юу гэдгийг аюулгүй байдлынх нь дүгнэлтүүдийг байнга гаргуулах жил болгон тийм хийх одоо шалгалтууд явж байна те ямар ч асуудалгүй үйл ажиллагаа яваад байдаг. А тэр үнэхээр асуудал үүсч байна үгүй юу гэдэг дээр шалгалт хийлгэх. За дээрэс нь одоо холбоо гэдэг юм уу одоо тэр мэрэгжлийн аюулгүй байдлын одоо зөвлөхүүд мэрэгжлийн байгууллагууд дүгнэлт гаргахаас гадна хороо маань өөрөө нөгөө төрөний батлагдсан гэж хэлээд байгаа олон дүрм журам дотор маань газар дээр болон зайнаас хяналт шалгалт хийх журам гэж бас байгаа. Тэр санхүүгийн зул хороо нөгөө бүртгэж авсан бүртгэлтэй этгээдийнхаа үйл ажиллагааны тэ холбоотой асуудал байна уу? Хувь дүрм журмаар заасан үүргээ биелүүлж ажиллаж байна уу? Систем нь үнэхээр асуудалтай байна уу? Системийн аюулгүй байдлаа холбоотой хэрэглэгчийн мэдээлэл алдагдсантай гэдэгтэй холбоотой гомдол санал хороон дээр хүмүүсээс гарч ийн үгүй юу гэдэг тэр давуу төлөвлөгөөт болон хэрвээ гомдол орж ирэх юм бол төлөвлөгөөт бас шалгалтын газар дээр нь очиод хийх ч юм уу тэр зохицуулт нь бол бас журмаараа байгаа. Тэгэхээр л нөгөө талаасаа ингээд маш олон ийм дүрм журмын чин дор нөгөө бирж маань ахаад л энэ аюулгүй байдлыг хангах маш өндөр үүрэг хүлээсэн ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээ санийх тэр нөгөө нэмээд хэлэхэд одоо жишээлбэл нөгөө уламжлалт биржийн манай Монголын биржийн систем бол өглөө 10 цагаас 1 цагийн хооронд гүйлгэдэг буюу 4 цагийн гүйлгээ хийдэг бол виртуал буюу энэ крипто биржүүд маань 24/7-оор ажилладаг. 24/7-оор ажиллахын цаана юу байгаад байгаа вэ гэхээр нөгөө технологич яваад байгаа. Нөгөө тасралтгүй, нөгөө найдвартай, нөгөө аюулгүй байдлыг хангасан юм технологич байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яалтчгүй маш өндөр шаардлага давхаас өөр арахгүй. Тэгэнгүүт дахиад эргээд өндөр шаардлага тавьж аваад давхар өргөжлүүлээд энэ дээр маш өргөн хэмжээний зардлууд бас гарч байгаа. Тэгэхээр юу гэсэн технологийн шинэ нэрнтэйгээ бол хөл нийлүүлээд алхаж байгаа. Хөрөнгийн зах зээлийн гэдэг ч юм уу те крипто зах зээлийн дараагийн үе шатыг бол ингээд Монголд юу гэсэн гээд нутагшуулах гэдэг ингээд яваад байна. За яг энэ дээр нь тодорхой хэмжээний зохицуулт байх хэрэгтэй байна гэд бид хэд те явж байгаад 2021 онд
виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгчийнхаа тухай хуулийг төрөний нарагийн хилдгээр маш олон том том биржүүд болон олон улсуудын ингээд хамгийн сайн туршлагуудыг судалж агаад боломжтой байдлаар Монголд ийм хууль баталж аваад одоо ингээд жил гарангийн хугацаан дээр юучсан хуультайгаа сайн танилцж гээ. Хуулиа дагсан журам заавартайгаа сайн танилцж гээ. Тэгээд тэрийг эргүүлээд яг үйл ажиллагаанда яг 100% нөтгшүүлээд явна гэдэг юм байна. Одоо яг ингээд үе шаттай ингээд хийгдээд явж байгаа асуудал. Тэгэхээр тий яг саяны та хоёрын ярьдаг шиг тэгээ бүх зүйл бол ингээд ямар ч юмсэн эхний ээлжинд орлоо. Хууль хэрэгцээ орчныг бүрдүүлээд өгчлөө. Нөгөө одоо ямар шаттай амжилттайгаар ямар оролцогч талууд одоо оролцоод тий эцсийн бүтээгдэхүүн хэрэглэгчдэр очих бүх процессыг бол юм зургал нь гарцсан учраас бол одоо ямар ч хэлсэн тий нэг найдвартай нэг юм та худалдаа авах биржүүдтэй болчлоо тий халтан дээр харин оролцож байгаа тэр токен юм бодолж авч байгаа юм дээр бол хэрэглэгч өөрөө ял та тэгээд өөрөө төсөлдөө судлаад явах тий их хүрийг бол хүлээжээ тий хоёр та зочин таваа ирлээ. За баярлалаа. Ажилтнаа ажилтаасаа.